Дин байна. За, ингээд уулзаг буудлаа. За, бараг юу юм 2 7 хоног уу? Тийм, 2 7 хоног бараг бичлэг оруулсан тий. За, тэгээ ямар учиртай вэ гэхээр бид хоёр нөгөө анагаахынхаа шалгалтууд маань яг нөгөө үндсэн шалгалтууд маань эхэлсэн. Тэгээд шалгалтын бэлтгэл, мэлтгэл гээл ер нь тэгээд бичлэг оруулж чадсангүй. Тэгээ өнөөдөр бас шалгалт дуусаагүй л байна. Тэгээ шалгалтандаа бид хоёр бас ингээд кофе шопд хичээлээ байж гэнэ үү. Тэгээд хичээлээ хийснийхаа хийж байгаагийнхаа завсраар бас нэг бичлэг оруулчихъя. Тэр угаасаа манайхаа юу хичээл хийж байгаа үед амар ингээд амар амттай байдмаар санагддаг шүү дээ. Тийм болохоор ингээд бид хоёр ингээд амттай зүйлийг ингээд та нартайгаа бас хуваалцмаар санагдаад хийж байна. Хичээл хийж гаднаас нь очиж ирэхгүй. За. Итэл зүгээр юм айд чи гарах уу? За, тэгээ. За, юм айд гарцгаая бүгдээрээ. Жоохон дөрөн зөрчил. Тэгээд ингээд маршмеллоу идэж байна. Marshmallow. Хөөсөн чихэр идэж байна. За, энэ хөөсөн чихрээ идэхдээ болохоор бид хоёр зүгээр идэхгүй. Шатааж иднэ. Гэтэ энэ нууц шүү манайхаа. Хамаагүй ингэж юм ажиллахгүй шүү. Вау. Манготой шоколадтай. I like mango. За, эхлээд зүгээр идэж үзцгээе. Мм. Мм. Дотор юм шоколадтай байна. Яг тэр юм аа. Мм. Манготой байна тийм. Манго. Ямар гоё. Чинийхээс үзье. Яг зүгээр хавцаа. Чи энэнээс үз. Аа, энэ бүр ямар гоё юм бэ хаа. Мм. Гоё юм байна. Хоёр гоё юм байна. За, цааш толгой хөдлөхөд ингээд. За, 1 2 3. Тэгээд хоёрын Охидууд ингээд гоё юм амттай гэхээр ингээд цааш толгой хөдөлдөг. Тийм. Тэгээд бид хоёр тэр шалгалтаа дуусгахад бичлэгээ бүр илүү сайн оруулнаа. Бэлтгэлийн шалгалтаа дуусгачаад. Энэ бол шорлог. За, ингээд Энэ ямар гоё юм. Тэр нэг зүгээр чи. Шарцгаая. Баяж байдаг. За. Гялган шатаач. За, гялган шатаач. Үнэртэж мүнэртэд хөөгдөх үгүй. Та нар бид хоёрыг санасан уу? Бид хоёр лав таныг санасан. Болох уу юм тагалж. Чи өдөрлөндөө юм. Жоохон эрвэл эрвэл эрвэл. За, болно. За. Үгүй, сонгож байгаа байхгүй. Аа. Гэртээ биш болохоор бас хамаагүй юм үнэртүүлээ шатаагаад байхаас санаа зовоод удаан шатааж чадсан. Би ч ингээд удаан шатаагаа гоё болдоггүй зунгаал та сунаал. Зунгаал та сун. Гэтэ хойл босон их гоё шүү. бид хоёр ингээ буланд суудсан ч байгаа. Нууцаар л юм хийгээд байна л та. За, одоо гоё сунгаад. За, одоо За, халуун байна. Аа, сонсоо. За, тийм удаан халуун сунах юм байна манайхаа. Төлөнгийн амт гэж байна. Тийм үү? За. За, бид хоёрыг Сайн уу манайхаа? тухтаа шатааж чадахгүй байна. Гэтэ амар төлөнгийн амттай болдог юм байна. Энд бодлоор шууд ингэж идэх. Дангаар гоё юм байна уу? Мм. Гэтэ манайхаа ингээд та нар шатааж болохгүй шүү. Энэ олон нийтийн газар за юу. Аюултай. Хоёул Бондгор тул явах уу? Болохгүй. Өтхүүн. Тэгээ Тэгээ бид хоёр Бондгор. Бондгор тул аягч байна. Энэ бол бидний За. Зүгээр. Бидний нөгөө бага байхад чалленж явдаг гэсэн шүү дээ. Бондгор туулаа гэд тэнэг эзгэ. За. За. За, чи. Ээлжлээ ээлжлээ. Аа. Аа. Өөр өөр өнгөөр нь ээлжлээ хийгээрэй за. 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 Нэг Бондгор туулаа. Нэг Бондгор туулаа. Тэгээд биднээс хоёр Бондгор туулаа. Хоёр баг болохоор тоглоо. Би энэ тарган байсан бол ийм харагдах байсан. Гурван баг тоглоо. Гурван банд тоглоо. Дөрвөн бандаар тоглоо. Нэг хэсэг тоглоо. Дөрвөн бандаар тоглоо. Таван бандаар тоглоо. Энэ нэр тэр үед тухайн үед аймар юу болдог гэстэй энэ. Хожи яагаад ажиллаад байгаа. Үгүй ажиллаагүй. Таван бандаар тоглоо. Зургаан бандаар тоглоо. Миний ярьчаа амар багтаамж там тийм. Зургаан бандаар тоглоо. Таван бандаар тоглоо. Долоон бандаар тоглоо. Найман бандаар тоглоо. Энэ нэр яг тухайн Найман бандаар тоглоо. тухайн аймар челленж болдог гэстэй. Аа. Есөн бандаар тоглоо. Чихэл бараг Есөн бандаар тоглоо. 10 бандаар тоглоо. Чиний онцоо 10 бандаар тоглоо. 12. Би хоёр чи ямар том амтай юм. Нэг бүр урагшаа бүлтрээд болдгоо. За. Гэрлэгийн амны хэсэг том юм байна. Өнөөдөр л мэдлээ гэж. За ингээд бид хоёр толгоогоос сэргээ ингээ хөөрхөн бичлэг хийжлээ. Гоё амттай амжижлээ. Энэ юу юм бэ? Аймар гоё хөөсөн чихэр юм. Тийм үү? Хоёулаа гоё юм байна. Нэг нь дотор юм гоё шоколад амттай, нэг нь гоё манго амттай. Энэ бол реклам биш. Зүгээр та нарын сонголтыг өндөж хийж өгч юм. Тийм. Реклам бид хоёр юм рекламддаггүй шүү дээ ер нь. Аа тэгэхээр кофе шопт хичээлэх болвол гоё. Тэгэхдээ хөөгдлөө. Уг нь ингээд нэг хөөдгүй. Өчтөр бид хоёр бас энэ суугаад л хийсэн ерөөс ингээгүй байхгүй гэсэн чи өнөөдөр өөр хүн гарцсан бид хоёрыг одоо хичээл хийж болохгүй шүү ч гэнэ үү юу гэнэ үү. Тэгээд Яваарай гэж. Одоо гэртээ очиж хичээлээ үргэлжлүүлж хийхээс. За тэгээд бид хоёрын нэгдүгээр шалгалтанд амжилт хүсээрэй. Нэгдүгээр шалгалтаа дуусчаад бид хоёр зөндөө олон бичлэг хийнэ. Магадгүй. Аа. За Магадгүй нууц. Аа. Subscribe дараарай. Subscribe. Тэ? Мгм. Баяртай. Subscribe баяртай.